эмэт санаа та бүхэнд өдрийн мэндийг хүргэж байна. За би яг одоо сон медикал эмнэлэг дээр ирээд байна. За энэ эмнэлэг бол оо солонгосын франчайз эмнэлэг байгаа. Солонгосын эмчнэр энд бас сар сар тутамд ирж эмчилгээ өншилгоо хийдэг. За энэ удаад болохоор даан улсын зүрхний эмч засалч эмч ирсэн байгаа. Тэгээ энэ эмчтэйгээ одоо зүрхний эмч засланы тухай мөн даан улсын тухай тэгээ даан улсын энэ эмчилгээний оо одоо систем ултрээс нь бас хэрхэн яаж одоо энэ Дэлхийд дөрвч яВДдаг гэдэг байгаа байхгүй одоо нэмчлэгэнийхаа хэлтгээр гэдэг ямаараа за энэ талар бас сонирхож асаая гэж бодлоо тэгээд эмч антоний манд дөнгөж цай бас мэс заслаасаа гарч ирсэн байна мэслли энэ бас хүнд ажил бүрийн дараа гарч ирсэн байнаа за тэгээд танд энэ өдрийн мэндиг күргэе хүнд мэс заслбарт орлоо та одоо ядарсан байна уу үгүй үгүй өнөөдөр хоёр хагас ханд орлоо даа нлсын эрүүл мэндийн систем Одоо дэлхийд дөрвт ордог гэж ярилаа шүү дээ. Одоо яг энэ дөрвт орохлоод байгаа мундаг байлгахтайгаа энэ хүчин зүйл нь яг юу юм бол? Монголд ирүүлмийн салбар арай өөр байгаа. Яагаад ирүүл удаах цааны боловсруулалтын хэд хэдэн асуудал байна? Бид нөөцтийн инженерийн боловсруулалыг сайжруулах хэрэгтэй. Бид Монгол инженерийн боловсруулалыг сайжруулахар хичээж байна. Хэдэн жилийн өмнө инженерийн боловсруулалтын асуудал дээр ажиллаж байсан. Тэр үед бүтэвээ. Монголд байгаа минь нэр төрийн хэрэг. Мөн та бид Монгол эмч нарыг чадварчлуулж байна. Бид н дан уусаас ирж та бүхэнд тусалж байгаа нь чухал юм шимээ. Та нарт өөрсдийн эмч нар эдгээр хаалгаа хийдэг бах нь чухал юм. За дан уусын яг эмчилгээ өвчилгээний хувьд Монголтаа харьцуулах хэрэг юм уу? Аа эмчилгээ өвчилгээний тэр давуу талыг та ямар нэгэн бас жишээ татаж ярьж тайлбарлаж өгвөл бас сонирхолтой байна. Таны шинэ эрүүл мэндийн үйлчилгээ нь үн төлбөргүй байдаг. Засгийн газрын ивлэгт бүх үйлчилгээний зардлыг төлдөг. Дайн улсад хувийн ивлэг маш цөөхөн байдаг. Монгол улсад эндийн асуудал их байна. Ягдгүүл миний бодлоор баг төсөв тусгаж өгч байна. Бүх зүйл шин байх тусма өндөр үнтэй байдаг. Мөн засгийн газрыг өндөр өртөгтэй имлцлэгийг мэдэх хүртэл багагүй хугацаа зарцуулдаг. Ерөнхий мэндийн даатгалын буцаан олголт дараа нь орчирдық болохоор унсын өмлөг шин зүйл рүү орч чаддгүй. Яагаад гэвэл тэдэнд төсөв байдаггүй байна. Миний бодлоор зүрхний мэс засалч гэдэг бол одоо бусад мэс заслуудыг бодвол хүний амьнастай хамгийн ойр байдаг, одоо аюултай гэх юм уу, эрсдэлт өндөртэй ийм мэс засал байдаг гэж бодож байна. Тэгээ энэ өннөө за хоёрдоогоор та ягаад ийм бас те хамгийн юм хариуцлагатай юм а ажлыг сонгож зүрхэнд мэсэл хийдэг. Одоо зүрхний шигдээс гэдэг чинь хүний одоо те насрах магадлал маш өндөр байдаг бол ул үндэс мэс засл хийнэ гэдэг бол бас нэг л тийм хариуцлагатай ажил хэрэг гэж ойлгож тайна л да. Би зүрхний өвчин судлаач. Зүрхний өвчин судлаачид зүрхний электрон төхөөрөмж болон артерийн судасны мэс ажилбар хийдэг. Зарим нь зүрхний эм бэлдмэлийн эмчилгээ хийдэг. Би сүүлийн 30 жил зүрхний электрон төхөөрөмж болон артерийн судасны мэс ажилбар хийж байна. Мэргэж сонгох нь хэцүү. Залуу байх үед бүх зүйлс сонирхолтой гэхдээ надад сайн профессор байсан. Мөн өөр зөвлөхүүд ч надад хэрхэн ихийг заасан. Энэ нь миний онцлог чадвар уусан. Миний хүсэж байгаа зүйл бол Монгол сан имч олонтой болох. Бидэнд Монгол сан имч бэлдэх, заах боломж байна. Тэр имчнэр Монголын ирээдүй бай чадна. Энэ хамгийн чухал зүйл. Өвчтөн г임жлэхийн тулд одоо эмчийн уур чатраас хад нь техник төхөөрөмжтэй маш чухал байдаг ба хальта яач чадсан. Аа тэгэд сан медикал имлэхийн хувьд одоо техник төхөөрөмжийн хувьд ямар агаа бай гэж та бодож байна. Миний бодлоор сон имлэхт хийж буй мессэжэлбрийг Монгол олон имлэх хийхийг хүсэж байна. Гэхдээ Монголд ажилуулахыг хүсэхгүй байна. Хэрвээ чи зөвхөн мөнгө олох гэж зүрхэнд мессэжэлбэр хийж байгаа бол чи өвчтөнд туслахыг хүсэхгүй байгаагаас гадна хизээч амжилттай байж чадахгүй. Тэрвээ имлэгтэй тодорхой мессежэл брийг өндөр төвшөнд хийхээ хүсэж байгаа бол чи хийж чадна. Гэхдээ чи зөвхөн мөнгө харж байгаа бол өвчтнөө эмчилж чадахгүй өвчтөн бол үргэлж нэгт байдаг. Зарим өвчлэгээ өвчтний бүлгэс хамааран өнтэй байдаг. Гэвч тэр чи өвчтнийг эмчлэх, эмчилж буй багаж хэрэгслийн үйлчлэгэнд мөнг хэрэгтэй болно. Бүгд зүрхний артерид балон ангиопласти хийж чадна. Гэхдээ онцгой тохиолдолд зүрхний судасны өвчлөл эсвэл гажиг тохиолддог. Ийм тохиолдолос чи сурах хэрэгтэй. Дадлажжих хэрэгтэй. Мөн онцгой бага жирэгслэр зүрхний артерийн судсыг нээж ашиглах хэрэгцээ гардаг. А би танаас ингэж Монголд нийтлэг ярагддаг асуудлуудыг яг зөв буруу эсхийг те гадны хүмүүс бас амнаас сонсхойг бас хүсэж энэ л та. А, зүрхний шигдээс өвчнөр а хүн тусаад ингээд тий дороо насвардаг өөрөвлөбл бас зовхгүй хөгдөг тий за зарим хүмүүс бүр яривал тий зүрхний шигдээс болоод өрчих юмсан тэргийж мен тэргийж ярьдаг байхгүй юу а тэгээд зүрхний шигдээс гэдэг нь тий амархан хөгдөв хөхөл юм уу энэ юрен зовөр өрөжлөх хугацаа юу н ямар гэдэг вэ Уггүй өнөөдрөө дайныусад зүрхний шидэс өвчнөд насവരлтын хэмжээ өндөр байдаггүй. Зүрхний шидэс өвчний улмаас насവരлт дайныусад 5-7 хувь л байна. Зүрхний шидэс оссны дараа зүрхний тедэм суцны архаг бүгдэрлийг нэх, нарийнсэн судас тэлэх хямцлыг хийдэг. Зүрхний шидэс өвчин өхлийн аюултай байха болсон. Зүрхний шидэс өвчин тусаад эрт эмчлэвч зөв эмчилгээг авах юм бол аюулгүй байх болно. За тиймд үзэгчт маань Антон имчи яг түү хийжтэй хийжсэн ажлуудыг харыг юу сан медикал юм фейсбુક руу ороод антон имчи танилцуулгыг бас хараарэ хаана ямар сургууль төгссөн болоод хийжсэн ажлуудынхын талаар байгаа а харин имчээсээ асуухад тань одоо бас хийж байсан одоо хүн тагалгаануудын талаар болон одоо хүн тагалгаанд орохтой юм уу эсвэл орсныхаа дараа та яг сэтгэл зүгээ яаж бэлддэг вэ а бас өвчтнийхөө сэтгэл зүг яаж бэлддэг вэ Тэмээ манай эмчлэгтэр эхээс өмнө олон өвчтнүүд ангиограф мис ажилбært өөр эмгэлгүүдээр орсон байдаг. Тэдний зарим нь бидний мэддэж байгаачлан маш хүнд мис ажилбрууд байдаг. Бид маш сайн төлөвлөөд бас мис ажилбэр хийх хэсэг нь өмнө нь ямар байсан бид хэрхэн хийх талаар мис ажилбрууд зарим нь маш хүнд асуудалтай байдаг. Мун бид урьдчилан төлөвлөж яаж хийх, хэрхэн хийх мис ажилбэрийн баг хэрвээн бүгдийг нь авч үздэг та өөрөө орж ирсэн бас хамгийн том хүнд мессежэлбэрийн тухай бас хэдий хугацаа зарцуулж орж ирсэн тухай нэг юм жишээ ярьж болохо 4-6 цаг болж байна хамгийн урт нь 6 цаг өвчтөн бүр маш өөр өөдөг бид хэр удаан мессежэлбер хийхийг уурчлан хэлж чаддгүй хамгийн ихүүн 4-6 цаг болдог за Монголд бол зүрхний шигтээсний оо хагалгаанд орсон хүн группт ордог эхний нэг жил бол группт ордог а яг тэгвэл ажлын хөдөлмөрөө ингэж алддаг гэж утдаг а тэгээд энэ талараас жоох юм маргаантай сэтгүүдээс болж исэн дай нь болсад ер нь яг зүрхний юм хагалгааны дараа одоо юм группт ордог юм уу ямар нэг юм халамжийн одоо систем байдгүй Тийм бид зүрхний шидээсээ шууд эмнэлэг рүү явуулдаг. Улаанбаатар хотод ч гэсэн адилхан байх. Зүрхний шидээс бол эмгийн мэсэлбэр. Зүрхний шидээсийг эмчлэхэд амархан. Судсанд маш их хавдар байх нь хүнд байдаг. Гэхдээ хүндсэг нь миний сонирхлыг татдаг. Зүрхний шидээс бол ингээл л өвчин зүрхний шигдээсээ ямар нэгэн одоо тэ өвдөлтгөө богино хугацаанд явдаг гэж ерөнхийд ойлголт та байсан байтал одоо энэг хүнийг яг өвдөлтийн шокын төр хуртал ингэж өвддөг бас ийм өвчин гэж сонссон. Та энэ зүрхний шигдээсний өвдөлтийн талаар бас мэдээлэл өгөөч. Үгүй ээ ямар нэгэн өвдөлт байдаггүй. Шууд л тохиолддог. Тэгээ чи зүрхний шидэстэй болно. Зүрхний шигдээс одоо би болчлаа гэж бодъё. Аа тэгээ энэ манааг үхэл төргээгүй юм байна. Тэгвэл би намайг одоо яг ямар юм зам юмс хүлээх юм бэ? Хэрвээ чи зүрхний шийдэстэй болсон бол чамд ангио мессэж илэр хэрэгтэй. Дараа нь чи зүрхэндх судсны талар мэднэ. Хэрвээ судас зүгээр биш бол эмчлүүлэх хэрэгтэй. Хэрвээ судас хэвэн байгаа бол ингийн амдэрлаар амдэрч холестрины хэмжээ бага байлгах хэрэгтэй. Тамих татраа зогсоох, инээ сайн уух хэрэгтэй. Аа та ер нь нэг амьдралынхаа туршид хэдэн одоо энэ мессэжийг хийсэн бэ? Та одоо тоолсноо? Тэмээ 30 сая мянган мессеж аль бер хийсэн. Зайстаа үнэхээр 30 мян 30 мянгаар бас үнэхээр хагалаханд орсон үнэхээр тушлахтай юм чинь байна. За одоо мэдээж өвчтөнүүд маань эдгээд танд бас нэг баярлан талахснаа илэрхийлдэг байлгүй тэгээд яг ийм мэдрэмжийг авах танд яг ямар байдаг вэ? Тэр талараа та нэг хойлоо гой нэг гэгээлэг юм дундуур яри. Тэмээ миний бодлоор монгол өвчтөнүүд дайн өвчтнүүдээс илүү их талархаж байна. Энийн магадгүй соёлын ялгаа байхаа. За Монголд одоо омега 3, омега 6 гэдэг ингэ витаминуудыг аяг өргөн хэргэлдэг байхгүй юу? Аа тэгээд одоо жишээлбэл миний насны одоо тий зүрхний ямар нэг асуудалгүй юм ихтэй омега гэнгэж байн гоох нь одоо зүв үнийг яг зүрхэнд ямар нэг ач холбогдолтэй байдгүй. Уггүй маш бага бичил хэмжээгээр нөлөөлж байна. Энэ бол хутлаа. Омега 3 зөвхөн зарх гэж тэгж хэлж байгаа. Омега гору үнтэй бас ямар ч нөлөөгүй. Магадгүй Омега 3-аас ялгүй хэмжээгээр marginal би ашигтай байж болох юм. Чи загс идчихвэл яг адилхан. Хмм, одоо Монголд одоо бараг л насны төрс хүмүүсээс хаваалат настай хүмүүс Омегаг зүрхэнд сайн гэдээ бараг л нийт төрэ хэргэлдэг байхгүй. Тэгвэл бид нар хууртад байгаа мó эсвэл өөр юм цай мó? Би тэгэж бодох байхаа. Надад омега 3 байгаа гэж бодохгүй байна. Тэр бол загсан дагуулдаг дэж үү. Хэрвээ чи загас идэх юм бол чамд зүрх судасны өвчин бага байх болно. Миний мэдээгээр монголчууд загас их идэдэггүй. Гэхдээ омега 3 бол их үнэтэй. Бас чамайг хамгаалахад ашиггүй бүтээгдэхүүн. Аа манай монголчууд гэлтгүй ер нь хүмүүс ингээд те залах уу ямиг амархан байдлаар шидэх дуртай л та энэ амархан байдаг учраас тийм ээ. Аа тэгвэл яг омега бид нар зүрхэн цай ингээ дуудаг бол өөр одоо ингэж яг зүрхэн цай юм бүтээгдэхүүн гэж ер нь байдаг юм control of weight жингээ хянах хэрэгтэй цусны эргэлт хэвийм байлга чихрийн шижин хянах тамир татгаа болох бас дасгал хийэ эдгээр зөвлөд хамгийн чухал чи дэлгүрээс худалдаж авч чадхгүй лдэ гихтээ цусны даралта хэмжих их хэмжээгэр идэхгүй байх хэрэгтэй гол нь энэ зөвлөдүүдийг дагаж мөрдөх хэрэгтэй За одоо жишээлбэл би өөрийнөө зүрхний шигдээс тусах эрсдэлтэй гэж ярих юм уу те тийм ихе бол мэдэхгүй байгаад байна л да. Эсвэл одоо би яг шигдээстэй байх юм уу? Энэ юрен яг ямар зовөр өгчөөж одоо би ямар шинж тэмдэг илэрчээж би таныг зорж ирж өгүүлэх ёстой бай. Маш хэцүү. Зэрмийн уурчлын сэргийлж байна. Хэлэхэд маш хэцүү. Чи таамаглаж чадахгүй. Ирүүл бай. Тэгээд эрсдэл буурч байна. А. За хойлоггийн ярьслаг бас ерөнхийдөө өндөрлөгт өгч байна. За тэгээд би бас монголчуудын донд ингээд түгээмэл яригддаг бас нэг аsrvиг асах гэж байна л да. Аа ус их уух нь одоо зүг чусыг шингэлж байгаа нэг хэлбэр мөн үү? Бас яг өчигдөр би бас нэг уух агийн номон дээр туслах бодлоо үнссэн чинь амар их ус ууж байгаа нэг юм төвх гарсан. Тэг яг таньас асах гэж бодлаа. Би мэдэхгүй байна. Ус бол их хвчлэн аюулгүй байдаг. Чи хүснээрээ ууж чадна. За танаас өөрийнхөө асуултыг асууя. Аа за дайн бол мэдээж л одоо 70 тая, тий, 70 донд байдаг орн. За одоо цаг угаарын хувьд ч гэсэн Монголд их өөр байгаах. Танд яг ямар сэтгэл төрж байна? Дайнд одоо энэ хэр төгжлөлтэй вэ? Агаарын бохирдл бас хэр өйдөг вэ? Аа мөн одоо та Монгол ирээд Монгол хоолнд одоо хэр дуртай болж байна? Ямар хоол Монгол хоолыг ихэвчлэн идэж байна? Тийм ээ, бид ажиллана. Машине дүгжихрэл аимшгтай, үнэхээр аимшгтай. Хэрвээ хүн 8 цаг ажиллаж байгаа бол тэр машин дээр 4 цаг дүгжирч байна. Энэ бол Монголын хувьд сүрэл юм. Өдөр бүр нэг хүн 4 цаг алдаж байна. Улаанбаатарт 1.5 цагийн хүн ата. Хэдэн цагийн өдөр бүр машины төгжрэн талдж байна. Энэ бол сүрэл. За, танд нээлттэй ярилцлага өгсөн маш их баярлалаа.